мөнгөний өмнө хууль хүчин мөхсдөг байсан. Одоо хуулийн өмнө мөнгө мөхсдөж эхэлж байна. Шийдэх гэж сая заасан хүмүүс багшийн зас гарсан ба шийдгэж 16 он таны бий болсон. Монгол улсын агарын бохирдлын түвшин гамшигт хэмжээнд хүрсэн гэдгийг тодорхойлох тийм үндэслэл нь яг юу юм бэ? Одооноос нэг 2 жилийн өмнө 2 жилийн өмнө бол Монголд энэ бас ингэж одоо энэ төрийн тэргүүн хүн өөрөө ийм хутур байдлаар орж ирээд байгаа явдал бол энэ Монголын ард түмний сайнаар нөлөөлөхгүй шүү. Сонингоор улс төрч ялаа хоёрыг хөнөөдөг. Монголын анхны мэдээллийн сайт Сонин Цэгэмэн. Сайн мэнд та. Тэгэхээр яраага ухаа хөдөлгөөн үүсэн болох, үүсэн бий болох шалтгаанаар яраага эхлэв. За 9 сарын 20-доор манай 10 жилийн анги өх Сайн Баяр гэж хэлдэг. Сайн Баяр маань яриад энэ хон хамтлагийн дууны пянзны талаар ярилцъя. Тэгээд Японд энэ пянз гарах гэж байгаа юм байна. Тэгээ бас олон залуучууд ирэх бах шүү. Улс төр энэ төр ярих баха. Ер нь энэ үнтэй бол бүгдлүүд нэг олон үнтэй уулзаж танилцуулмаар байна гэж ярьсан. За тэгээд бид нэр цугласан. Тэгээд тэнд бол олон намын төлөөлөл олон залуучууд за зөвхөн улс төр гэхгүйгээр бизнес эдийн засгийн за энэ залуучууд байсан. За нийтлэг нэг шинж байсан. Тэр хүмүүс маань юу ихлээр бүгдээрээ ингээ блог бичдэг юм уу эсвэл хэвлэл мэдээллээр нийгмийн сайн сайхны төлөө дуурдаг энэ залуучууд байсан. Тэгээд бид тэр уулзалтын дээр хонхны дууг ярьж байгаа. Тэгээс үлдэн ер нь нэг юм клубын зохион байгуулалтанд орё. За тухайн үед бол бид нар ухаа хөдөлгөөн энэ гэж бол мэдэхгүй. Одоо нэр байхгүй байсан гэсэн үг. Тэгээд түүнээс хойш нэг 4-5 удаа уулзаад ухаа гэдэг клуб үүсгэе. Тэгээд ер нь дэлхийн нийтэр популизмд идэгдсэн. Тэгээ популизмас яаж салах вэ? За мөн хуучлаасаа буюу одоо төрийн эрхийг өрж исэн улсууд маань бас энэ хөгжлийн чиг хандлагыг бас гүйцэхгүй байна гэдэг ийм хандлага руу орсон гэдэг бид нар бүгдээрээ мэдчихэв. Тухайлбал одоо Францад энэ марш гэдэг хөдөлгөөн үүсээд за мөн Канадад бол шинэ залуучууд бас гарч ирээд ерөнхий сайд болох жишээ дээ тийм ээ. Тэгэхээр Монголд яагаад ийм байж болохгүй гэдэг талаар ярилцсан. Тэгэхээр 1990 он хүртэл бол Монгол улс за социалист бүтээн байгуулалтыг бий болгоно гэж явж ирсэн. За өнөөс хойш 1992 онд үндсэн хууль батлагдлаа. За 92 оноос хойш 27 жилийн хугацаанд бол бид нар нийгэм бол асуудалтай болсон. За Монгол улс бол өөрөө популизм идэгдчихсэн. За нөгөө талаас энэ эдийн засгийн байдал ч хүнд болсон. Тэгэхээр нийгэмд байгаа энэ үзэгдлийг асуудлыг бол иргэд бүгдээрээ тодорхойлчихсан. Хэн нэгнэр заалахгүй. Хүн болгон ямар асуудалтай байгааг мэдж байгаа учраас энэ асуудлыг сөр зогсъё гэсэн. За ийм залуучууд бол нэгдэж байгаа. За улс төрийн хувьд одоо энэ улс төрийн хүчнөө за улс төрийн нам байгуулах уч гэдэг юм уу ийм байдлаар бол бас хоорондоо ярилцсан. Тэг энэ бол улс төрийн нам бол биш. А нийгэм байгаа зүйлсийг эргээр харъя, шин сэтгэлгээ бий олгоё гэсэн ийм үднэс зөвхөн улс төр гэхгүйгээр одоо нийгмийн сэтгэлгээг давлгаалуулан шинжилье. За нийгэм байгаа тэр хэрэгцээ шаардлагыг одоо мэдэрч нийгмийг өөрчлөх гэсэн ийм хөтөлбөр клуб нэгдэж. За ухаа гэдэг үгийг яагаад сонгосон бай гэвэл монголчууд одоо орсоор бол ураа гэдэг тийм урагшаа гэсэн утгатай дэмжи хөгжи гэсэн юм утгатай. Тэгэхээр шин зүйлүүдийг дэмжихүүднээс бид нар уламжлалт ухаа гэдэг үг аваад тэгээд бид нийгэмд энэ шин төрөлгийг шин сэтгэлгээний тавалгыг бий болгоё гэж зарж байгаа. Энэ хөдөлгөөнд нэгдэх гэсэн хүсэлтэй залуусд ямар нэгэн шалгуур тавих уу? За анх үүсгэн байгуулж байгаа нэг 40-50 хүн байгаа. Тэгээд цаашдаа бид бас энэ ухаа гэдэг клубын нэрийг ашиглаад нийгэмд сөрөг байдлаар хандах. За энэ клубыг бас задлах гэж оролдох вэ гэдэг үднээсээ бол энэ 40-50 хүн маань дараа нь одоо шин
хүн ингээд клубын гишүүнээр орж байгаа тохиолдол одоо батлан даах маягтай. За энэ сайн залуу. За энэ бол одоо урт ажиллаа л хийж исэн. Буруу зүрх юм хийж байгааг. Ёс зүйтэй, ёс суртахуунтай. За хуулийн дагуу амьдардаг ийм залуу гэдэг ийм байдлаар батлан даалт гаргаад за ингээд гишүүн болох юм. За дэмжигчдийн хувьд бол одоо за альбан бус таагаар бол бид нар дэж 50-аа эхэлсэн бол өнөөдөр 1200 гарч гисэн байна. Тэгээ дэмжигчд бол бас энэ ухааг давлгаалгуулад энэ ухааны төрөлгийг одоо өөрийнхөө альбан байгууллага ах хөө хүрээнд бүгдээрээ ингээд яриад явах л юм болох юм тийм. Ер нь бол пянц цуглуулагчдын дундаас үүсэн байгуулагдсан клуб гэж айлх. Гэхдээ энэ бол зүгээр яг хонхны дуу гэдэг дуг. Энэ талигач цогцоохонгой охин Санта. За төшиг гээд хоёр хүн одоо хөөхтөд нь тийм ээ. Ингээд хонхны дууг шинээр пянц болгож байгаа юм байлаа. Тэгээд түүнийг л танилцуулж одоо бидэнд бас шинэ давлгаа хэрэгтэй байх шүү гэдэг үднээс биднийг яг тэр дуугаар зангидчих эхлүүлсэн гэж ойлгож байна. Түүнээс хойш бид нар бүгдээрээ одоо пянц сонирхчдын клубын гишүүд бол биш. Өөр өөр үзэл бодолтой өөр өөр намын залуусыг ер нь нийгмийн бүхэл даврах давхаргын тэгээ өөр өөр мэрэгчлэлтэй залуусыг нэгтгэсэн байл. Ер нь яг гол тав ихнийг зангидж нэгтгэсэн тэр зүйл нь юу вэ? Нэгтгэсэн зүйл бол бас тодорхой хэмжээний насны онцлог байна. За нэг 30-аас 40 насны хоорондох залуучуудтай. За 50-60 оны үеийн нийгмийн шийдвэр гаргагч нар гэж хэлж болно. Бас салбар бүрийн. За энэ салбар бүрийн шийдвэр гаргагчид маань хийх ажлаа хийжээ. А гэхдээ бас сөрөг алдаатай зүйлүүдийг бас энэ нийгэм бий болгож яа гэдэг үднээсээ тэр дунд олс төрхийн тийм үү гэдэг үднээсээ энийг өөрчлөе. За тодорхой хэмжээгээр улс төрийн үйл ажиллагаа нэн дөрлцээ. А гэхдээ бид нар бол нам байгуулахгүй. Одоо нэг ямар нэгэн байдлаар нэг хуулийн этгээд болоо төрийн бус байгуулга болоо тэрэндээ баригдаад эсвэл нэг намын хяналтын хараач гэдэг юм уу тийм үү? Ийм бүтцтэй явах юм бол хүмүүсийг хитрхи хайрцаглдаг юм байна. Сэтгэлгээний хайрцаглах болон тэр гişүнчлэлээр бас хүмүүсийг хайрцаглж өгдөө гач хөлөөтэй илэрхийлэхэд цаад болдго юм байна гэдэг үднээс бол бид бол клуб нээлттэй болгоё. За тэгээд хүмүүс нь урт хурд ажиллаа хийгээд үзэл бодлоо өөр өөрсдийнхээ илэрхийлээд явах боломжтой. За маш олон хуульчид байна. Эдийн засагчд байна. За малчид малчин байна бас тийм үү? Одоо өөр мэрэгжлийн төлөөллөс гэвэл. За тэгэл инженерүүд байна, хиймчид байна, нийгэмд ямар тийм үү? Багш байна, соёонгийн хэрэглэгчд байна. Энэ мэрэгжлийн бүх хүмүүс энд орж байгаа. Энд орж байгаа. Тэгэхээр нийгмийн сайн сайхны төлөө бол хувь хүн юу хийж чадах вэ? Хувь хүн нэг ямар нэгэн зүйлийг өөрийгөө голоод юм уу эсвэл нэг тодорхой хэмжээгээр клубт нэгдэд дуу хоолойгоо нэгтгэхэд явахд ямар хүндрэл байна вэ гэдгийг бас бид анзаарсан. За энд бол жишээ нь ямар зүйл харагдчихэв гэхээр нийгэм чи өөрөө ерөөс талцах тийм өвчин тосцсон юм байна. Чин ардс намын залуучууд юм уу, ардын намын залуучууд, за хүн намынхан гэх мэтэр ингээд улс төрийн идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг залуучууд ингээд нэгдэхэр би энийг хайрцаглаад тэрний хүн, энэний хүн, энэний торшоолч гэдэг юм уу, тийм үү? Тийм байдлаар босод хүн хандах ийм тохиолдол гардаг юм байна. Гэхдээ энэ бол ерөөсөө тийм юм байхгүй. Бид бол 30-аас 40 насны залуучууд бол тодорхой хэмжээгээр ажил амьдралаа өөрийгөө болон олон нийтэд харуулчихсан. За төр зүтгэн зүтгэгдсэн, хувийн салбартаа зүтгэн зүтгэгдсэн ийм орсууд тодорхой хэмжээний төршлөг оромтл болсон хүмүүс байна. Тэгэхээр тийм байдлаар би энийг хайрцаглах тэрний хүн, энэний хүн гэдэг ийм жижиг шалтгаар энэ нийгмийн томоохон зорилгыг бол зорилгыг биелүүлэхэд гар бие оролцохосоо бол одоо төтгөлцөж болохгүй гэдэг үднээс бол бид өөр өөрсдийгөө дэмжиж, ихтгэлцэл үүсээд ингээл явж байгаа залуучууд байна. Жишээ нь шилэн цогөө уу дид сайд асан тий өөрийн твиттер хуудсан дээр бол ууха хөдөлгөөний ард бол одоо
манай намын хэсэг бүлэг залуусаар одоо чимэг хийсэн тэг илвэг доржийн одоо хөдөлгөөн юмаа гэсэн нэг тийм утгатай жиргээ байсан. Энэ дээр та ямар бодолтой вэ? Бас таныг бол бас мэ гомби инх болдын хүн гэтэр гэж ярьдаг штэ. Тий. За нийгэм иргэн хүн бол одоо өөр өөрсдийнхөө байдлаар таамаглах, за хардах тийм үү? Ийм эрх байлгүй л яах вэ? А гэлээ ихтэй жишээ нь Болдоотрийн гүмбэлэг гэдэг хүн одоо улсын хурлын дараа мэ гомби инх болд гэдэг хүнтэй ажиллаж байсан. За нөгөө талаас би өмнө нь бас хоёр улсын хурлын дарагтай ажиллаж байсан. Зөвлөхөр нь ингээ 3 дахь хүнтэйгээ ажилласан. За тэрнээс өмнө би хөлзөө яамд ажиллаж байсан гэдэг юм уу тийм үү? Тухайн уугийнхаа сайд нарын тэрний хүн энэний хүн ч гэдэг юм уу? Ийм хаяглуулах юм байдал бол гарч ирсэн. За миний тухайд бол ямар нэгэн хүний одоо дахуураар ажилладаг юм уу? Эсвэл даалгавар биелүүлээд ингээд тагнуул туршуулчих ч юм уу? Яатага юм байхгүй. Намайг Болдоотрийн гүмбэлэг гэдэг би хуульч мэрэгчлээ. Хуульцсан ухааны доктор. Өнөөдрийг хүртэл би Монгол улсад үндсэн хууль ёсыг сахиулахын төлөө би гар бие оролцсон, чадах чинээгээрээ ажиллаж байгаа. Хийх ёстой ажлынхаа хүрээнд бол ямар нэгэн даргын зөвлөх байсан ч гэсэн би тэр ажлуудаа тултал нь хийжсэн гэж ам бардам хэлнэ. А түүнийхээ хажуугаар би ноёноороо алдаа, тийм үү? Нэг дахуураар ажилладаг гэж би өөрийгөө бодохгүй. За ингээ бодохоор элбэг дөржийн зөвлөх байсан ч гэдэг юм уу? Алт уугийн зөвлөх байсан гэтэр залуучууд ч орж ирж штеп. Тэгэхээр энэ хүмүүсийг би бас тэгж бодохгүй байгаад. Энэ хүмүүс яасан? Өнөөдөр нэг 30 40 нас хүртлээ бол тодорхой хэмжээгээр улстай ажилласан. За ингээ ажиллахтаа бол хэн нэгэн даргын доор л ажилласан байж таарна штеп. Энд бол энэ залуучууданд нэг бас нэг нийтлэг юм байгаад байгаа нь бол энэ шийдвэр гарах төвшөнд бол ажиллаж исэн юм байхгүй юм л. Дандаа зөвлөхөр ажиллаж исэн эсвэл нэг дид гэдэг юм уу тийм үү? Дид сайт ч гэдэг юм уу ийм ажил хийжсэн л залгуучд байгаа. Тэгэхээр бодлого тодорхойлоод шийдвэр гаргах төвшөнд бол бид зоригтой орохгүй болвол тэр нь эбигийн хүн, тэр нь алтан уугийн хүн, тэр нь одоо мегаон биеийн холтын хүн ч гэдэг юм уу ийм байдлаар хандж болохгүй. Жишээ нь зандаа үгийн холт гэдэг хүний хүн гэл хүн намын залгуучдыг бас ярьдаг шүү дээ тийм үү? Тэгэхээр ийм байдлаар биш. Энэ хүмүүс ч өөрсдөө бие хүн, өөрсдөө Монгол улсын бие даасан, Монгол улсын иргэд байхгүй. Тэгэхээр энэ байдлаасаа бид нар тэр хүмүүсийн бэкграунд гэдэг юм уу одоо нэг хуучин намтар төхийг нь хараад үргээд байх юм бол энэ 3 сая хүн ч угаасаа нэгдэхгүй юм. Тийм учраас энэ хариугаа ямар ч байсан тайлаад ажиллая. А өөр өөрсдөө дотроо бид нар чинь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт байлаа гэхэд манай тэр чинь 3 4 хуульч ажиллая гэж байна тийм үү. За би ингээд хуульч за одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт ингээд ажиллая. Одоо сүүлийн 4 5 жилд одоо манай Мөнх Сайхан гэдэг нэг залуу их сайн нийгэм танигдлаа шүү дээ. Тэ багш Мөнх Сайхан гэдэг залуу байна. За хүн намын залуучууд байна. За хуульч нар бас байгаа шүү дээ. Тэгмээ өөр цаах гэдэг залуу байна. За манай Эрхэн Баатар гэдэг нэг залуу байна. Бид бүгд бол жишээ тодорхой хэмжээгээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн ярихад бол бид өөр өөр юм гэсэн үзэл бодолтой, санаа бодолтой. А гэлээ ихтэй бид одоо манай намын бүлгийн гэдэг шиг нэг жанжин шохон бариад бүгдээрээ нэг юм байна гэдэг ийм хайрцагласан сэтгэхүүд бол орохгүй. Хов хүн болгон өөр өөрсдийнхөө ажлыг хийгээд хов хүн болгон чин сэтгэлээсээ урддах ажилдаа өөрийнхөө байр суурийг хамгаалаад явъя л гэсэн ийм зарчимтай. Ингэж яж өөр Монгол ус хөгжинэ. Уухан хөдөлгөөн үүсгэн байгууллагуудад одоогийн байдлаар ямар ямар үйл ажиллагаа явуулаад байна? За уухан хөдөлгөөн бол одоогийн байдлаар зохион байгуулалтын хувьд өөрсдөө нийгэмд ямар асуудал үүсээд байна, түүнийг хэрхэн яаж шийдвэрлэх үү гэдэг талаар олон нийтэд дуу хоолойгоо өргөд явж байна. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бид нэлээ ярьлаа. Төсөв ярьж байхад бид үндсэн хуулийн дагуу төсөвийг хэрхэн яаж боловсруулах ёстой вэ, түүнийг хэрхэн яаж хэрхэн зарцуулах юм гэдэг өөрсдийнхөө боломжоор нийтэд болон шийдвэр гаргах шинар төрөглөө. За нийгмийн даатгалын шимтгэлийн асуудал ингээ ярьж байна. Бас нийгмийн даатгалын шимтгэлийн асуудал ярьж байхад одоо хуульч Батуя гэдэг үсгүй бас нэлээд сайн дуурж байна. За ер нь бид нэрд одоо ямар асуудал үүсэж байгаа. Тэ мэ? Тэгэхээр ингээ цаг цаг тухайд нь ингээ тодорхой хэмжээ бид нар ч одоо үүсэж нэг 2 сар орчин болж штэ. Нэг 2 сар орчин болж байхад тухай бүрт нийгэмд ямар хариулт хэрэгтэй байна гэдэг нь хуульчдийнхэн зугаас хэлээд эдийн засгийнхэн зугаас бас хэлээл ингэ явж байгаа. За цаашдаа бол бид энэ жишээ нь улс төрийн үйл ажиллагаанд оролцох сонирхолтой жишээ нь 16 хүн байна. Одоо улсын их хурлын нэр дэвшээ гэсэн 16 хүн байна. Энэ өргөжих бахал та цаашдаа
Тэгэхээр 16 хүн байлаа гэхэд тэр 16 хүн маань бол улс төрийнхөө үзэл бодлыг өөрөө чөлөөтэй илэрхийлнэ. А гэхдээ дандаа үндсэн хуулийн дор хуулийн дагуу ёс зүй ёс суртахуунтаагаар одоо хэлж ярих юм одоо хэлж явах юм. А нөгөө талаас бидэнд одоо дотоод хоорондоо ингээд санал бодлын зөрүүтэй болоод гарын орё гэсэн хүн байж болно шүү дээ. Энэ чөлөөтэй гарч орж болно. Энэ ухаа гэдэг нэр бол байж илэн. Тэгэхээр нийгмийн шинжилгээ давлгаалуулыг гэдэг дэр бид нэг санаатай л яваад байгаа юм тийм. Та бүхэн өөрсдийнхөө одоо үзэл баримтлалыг нийгэмд эсвэл шийдвэр гаргахч хүмүүст хүргэхийн тулд одоо ямар шийдвэртэй арга хэмжээнүүдийг авъя гэж бодож байна. Ер нь цааш тийм үйл ажиллагаа чинь одоо 2020 оны сонгуульд оролцох залуусч бас байна гэж байна шүү дээ. Тэдний тэд нар бол одоо жишээ нь хүн намынх нь хүн намаас, ардын намынх нь ардын, ардчлан намынх нь ардчлан намаас л нэр дэвшэх бах тийм. Эдгэрийг одоо яаж одоо хөдөлгөөний зүгээс дэмжиж гэж бодож байна. За хөдөлгөөний зүгээс бол энэ ч ингээд өргөжөөд эхлэхээр жишээ нь 76 тойрог дээр 76 ла өөр эсвэл 71 тойрог дээр ухаан хөдөлгөөний хоёр залууч юм хоорондоо өрсөлдөж болно шүү дээ. Энэ бол нээлттэй байхгүй. Тийм учраас бид энэ клубыг яаж бодож хийгээд байна вэ гэхээр ерөөсөө энэ хоорондоо нийлээд цуглаад нийгмийн асуудлуудаа яриад явах юм бол бид нар аль аль талдаа шийдвэр гаргах төвшөнд бол нөлөөлж чадах юм байна гэж бодож байгаа. Тэгэхээр жишээ нь би чинь гүн бэлэг гэж ганцаархаа хуулийнхантайгаа уулзаад яваад байдаг бол эдийн засгч нар юу бодож байгаа гэдэг бас мэдэхгүй. Хойроо ирэх аж ахуй эрхэлж байгаа жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа залуу юу юм бэсгүй юу хийж байгааг мэдэхгүй байхгүй. Тэгэхээр ингээд нэг цуглаад уулзахаар одоо 7 хоногт нэг юм 2 удаа ингээд цуглаад уулзахаар тиймээс маш их мэдээлэл мэдлэг авчихна. Зүгээр ганцаархнаа юм уу эсвэл аль нэг нам дээр очиж явснаас илүү маш их мэдлэг авч байгаа учраас энэ мэдлэгийг бас цаашдаа олон нийтэд хүргэе л гэсэн ийм санаатай байна. За би хуульчийнхаа хувьд бол Монгол улсын үндсэн хуулийн цэцэд одоо ханддаг тийм үү? Жишээ нь өвгөрөө хандаад явлаа гэхэд ер нь Монгол улсын үндсэн хуулийн цэц гэж юу юм гэдгийг жишээ нь иргэдэд танилцуулж болох юм байна гэж бодож байна. Би зүгээр Монгол улсын үндсэн хуулийн цэц гэж ийм байгууллага байдгаа гэд 9 гишүүнтэй үндсэн хууль танил тавьдаг ийм байгууллага байдгаа гэж ярих юм бол нийгэмд яг одоо зүгээр юм сонирхол жоохон багтаа хүлээж авдаг юм байна. Тэгэхээр одоо тодорхой хэрэгүүд төр тухайлбал одоо улсын хурлын гишүүн дараа хуу яга ажилдаа явуудгүй. Энэ шударга ёс муу юм уу? Монгол улсын үндсэн хууль заасан, үндсэн хуулийн 1-2 заасан шударга ёсны зарчим чи хэрэгжээд байгаа юм. Хууль дэдлэх ёсыг хэрэгжээд байгаа юм гэдгийг юм хэрэг дээр танилцуулаад за ийм юм одоо альтаа гаргаж нэг нь үндсэн хуулийн цэц ингэж хамгаалах хэрэгтэй гэдгийг тань мэдгүй юм бас та соёон гээ хэрэглэх гэдэг юм уу ийм ажлуудыг хийж зөвхөн арав хөө гэж юм биш. Жишээ нь Нямдэр цайд яхара Монголын одоо Улаанбаатарын хамгийн өндөртэй байранд үнгүй амьдраад байсан юм. Энд чинь ашигласан тухайн зөрчил мөн юм уу биш юм уу гэд авилла тэмцэх газраас асуугаад явж болно тийм үү. Үүнийхээ дагуу хажуугаар ашигласан тухайн зөрчил гэж юу юм гэдгийг бид бас яриад явж болно. За Монгол улсын ерөнхийлөгч Алтмаагийн Баттулга жишээ нь за би энийг бол их олон жил олон л ярьж байгаа. Ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөхдөө одоо өр тэглэнэ гэж иргэдэд ойлгуулсан. Тэр хүний менежерүүд нь тэр хүнд одоо хадаг бариад иргэдийн өрийг тэглэеч ээ гэдэгсэн. Тийм үү? Ийм байдлаар хандсан. Тэгэхээр монголчуудын бас олон хэсэг нь бол одоо өрөө тэглүүлэх юм байна. Зээлг болох юм байна гэж бодож байгаа. Тэгэхээр гэтэл Монгол улсын ерөнхийлөгч бол чинь бүрийн эрх дотор иргэдийн өрийг төлдөг тийм юм нэгэн боломж байхгүй байхгүй. Гэх мэтэр ерөнхийлөгч гэж хин тэгээ цаашдаа ингээд хууль эргэцэн мэдээлэл мэдлэгтэй болоод эхлэх юм бол энэ болох одоо улсын их хурлын болон ерөнхийлөгчийн сонгуулиудад энэ хүмүүс чинь хэнийг ямар эрхтэй хүнийг яаж сонгож байна? Хин популист юм өөрт нь ямар ч бүрийн эрх байхгүй юм дээр би тэгэнч хий шийдэж өгнө асуудал чинь шийдэж өгнө гэж хотлоо ярьж ийнүгүй гэдгийг ялгах юм байна. За ингээд ялгаад эхлэхээр мэдлэгтэй сонгох чинь бол өөрсдөө одоо өөрийн боломжийн хүнээ сонгоно. А тэгэхгүй бол одоо зөвөр нэг юм чихэр бов аарул аарул явах уу нэг чихэр ул бов нэг тараагаал тэгэл нэг гой сэтгүүл хэвлүүлсэн нь яг уу дав байдалтайгаар сонгол үер гардаг ч юм уу ийм байдлаас болоод бид нэр өнгөрсөн 27 жил бол эхлээд сонгол болдог сонгуулаар нэг хүнээ сонгодог сонгосныхаа дараа тэрийг нь хулгайч гэдээ дуудаад байдаг энэ замаас бол салахгүй сонгогдсон хүмүүстээ сэтгэл хангалуун бос байгаа нөөс харахгүй. Иргэд өөрсдийнхөө үнцнийг мэдэхгүй.
сонгох хэрэг гэдэг чинь ямар үнцэнтэй энэ улсын төлөө юу болж байгаа вэ гэдгийг бас мэдэх хэрэгтэй. Тэгэхгүй бол бид чинь нэг 5-10 цаасаар сонголтоо зарчлаа гэж маш нийгэмд их хэлэн болдог шүү дээ. Энэ бол тасрахгүй байсаар Монгол улсын тусгаар тогтмол бүрийн хэрэгтэй байдлыг батхан бэхжүүлэх өөрөг маань алдагдж улс маань байх өгөөдөл тулч чадах. Үндсэн хуулийн цэцгэснээс сая үндсэн хуулийн цэцгийн дарга Удвайр өөрийн өсөл төр даргаасаа чөлөөлөх төвлөстэй өгчлөө шүү дээ. Тэгэхээр зарим хүмүүсийн хувьд бол юм дарга одоо бүр үндсэн хуулиасаа үндсэн хуулийн цэцээсээ бүр гишүүнээсээ бүр давхар бас татгалзах ёстой гэсэн байр суурийг илэрхийлээд. Хуульчны хувьд үндсэн хуулийн цэцгийн даргын гаргасан үйлдэлд ер нь ямар байр суурь? За би бол яг хуульчин учраас тухайн хэргийн материалтай танилцаад юм уу нотлох баримтыг харж яж бол шийдэн хэлнэ. Хэлэх хитэн зүйтэй. Гэхдээ нөгөө талаас бас тусгаар тогтносон өөрийн гэсэн одоо хуулийн хэрэг хэн шийдвэрлэх хуультай за дэлхийд бас нэлээд нэр хүндтэй энэ хуулийнхаа засаглалыг авч явдаг улсын хувьд бол энэ хүн бол ийм хэрэг зөрчил гаргаж яа гэдэг шийдвэр гаргасан байна гэж ойлгож байна. Тийм учраас Монгол улсын хувьд бол үндсэн хуулийн цэцгийн дарга гэдэг бол одоо маш том албан тушаал. Түүнийг өгөхөөс гадна цэцгийн гишүүнээс бас өөрийн хүсэлтээр өгөөд ингэж явах юм бол бас төрч ёс төрөө хүндэтгэх зарчимд иргэдэд бас таалагдах болов. Хэрэг цаашдаа нэгэн тийм шуум гарцсан учраас бид чинь одоо ир даргаыг бол сайн танина. Маш сайн танина. Бас ноён уруутай сайн тийм битгий байгаасаа гэж бодож иж болно тийм үү? Гэхдээ нэгэн тийм шуум гарцсан учраас үүнээсээ татгалзаад үндсэн хуулийн цэцэг гэдэг байгууллагынхаа цаашдын өөрөг ролийг бодоод бас ажиллах хөч гэдэг бол юм уу л байх гэж бодож байна. Таарын үндсэн хуулийн цэцгийн гишүүдийн одоо тэр улс төрийн томилгооны талаар ямар хөдөлтөө? За энийг бол би олон жил ярьж байгаа. Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн гишүүн бол улс төрийн болон хууль зүйн өндөр мэрэгчлэлтэй байна гэдгийг хэрхэн яаж тайлбарлах вэ гэдэг дээр дандаа алдаа гаргадаг. Монгол улсын их хурлын дарганы ахлах зөвлөхөр ажиллаж явах хугацаанд Монгол улсын ерөнхийлөгчөөс 3 хүний нэр орж ирсэн. За тэр хүмүүс бол улсын их хурл дээр болон байнгын хороон дээр одоо томилогдох үедээ нөгөө асуулт хариултанд хариулж явахдаа бол маш одоо сэтгэлд одоо хөрөхгүй байдлаар хариулсан. За хуульчдын зүгээс хуульчдын форум гээд маш том форум хийсэн. За энэ 400 орчим хуульч бол бүгд ингэж болохгүй юу? Улс төр хууль зүйн өндөр мэрэгшлтэй гэдэг чинь юу гэсэн үг юм бэ гэдгийг бид өөрсдөө тайлбарлаж нийгэмд бас хандсан. Өөрөөр хэлбэл томилгоон дээр шүүмжилтэй хандсан гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр улс төрийн өндөр мэрэгшлтэй байна гэдэг бол зөвхөн нэг тал нь. Хууль зүйн өндөр мэрэгшлтэй нь бас нөгөө тал. Монгол улсын үндсэн хуулийг тайлбарладаг субъект бол үндсэн хуулийн цэц бөгөөд түүний гишүүн нь үндсэн хуулийг тайлбарлахдаа улс төрийн мэдлэгтэй, хууль зүйн мэдлэгтэй, өндөр мэдлэгтэй байх хэрэгтэй. Тэр дундаа одоо үндсэн хуулийн талаар. За имч хуйлаа гэж бодъё. Чи нүдний имч хуйлаа гэхэд бол тэр хүн зүрхний хагалгаа хийдэггүй байхгүй. Түүнтэй адилхан чинь эрүүгийн эрх зүйч юм уу, цахиргааны эрх зүйч байж байгаа. Гэнт үндсэн хуулийн эрх зүйч болчдгүй. Энэ хуулийн салбар өөрөө ийм онцлогтой. Тэм учраас бид бол юу гэж хэлсэн бэ гэхээр үндсэн хууль бол улс төр эдийн засаг, нийгэм, соёл одоо энэ хуулийн одоо бичиг баримт мөн. Харин улс төрийн шинжилх ухаан нар үнийг уншаад хуулийн дагуу техникэр үнийг хэрэгжүүлдэг. Хоёр талаас нь уншигддаг. Тэгэхээр энийг нь улс төрийн болон өндөр мэрэгшлт, хууль зүйн өндөр мэрэгшлтэй гэж хэлээд байгаа байхгүй. А гэтэл нэг нь байж болохоор юм шиг тайлбарлаж тэр дундаа одоо ерөнхийлөгчийн тамгын газрын дарга инх бол дарга хэлжсэн шүү дээ. Нэг нь байж болохоор юм шиг тухайн үед ингээ яриад хүмүүсийг төрөвдүүлээд байгаа. Тэр дундаа бүр нөгөө гишүүнээр томилогдож байгаа хүн тэрийгээ бас ойлгохгүй. Өөрөө ямар албан тушаал дээр очиж байгаа тайлбарлаж чадахгүй хүмүүс яаж үндсэн хуулийг тайлбарлаж цаашдаа Монгол улсад үндсэн хууль ёсыг сахиул засаглуулах юм бэ гэдэг дээр бид одоо эсэргүүцлийн илэрхийлж байна. Тэгэхээр бол үндсэн хуулийн цэцгийн томилгоон дээр бол бас сэтгэл дундар байдаг. Нийгэмд бол хамгийн их бухимдал төрүүлж байгаа зүйл бол одоо энэ шударгасны талаар байна л та. Жишээ нь одоо шүүх хууль бол зөвхөн жирийн хэрэгдэд л маш сайн үйлчлж байна. Төрийн өндөр албан тушаалтнуудын хэрэгдэр бол үйлчлэхгүй байна гэдэг. Энэ шүүгч нарыг одоо сонгуулиар гаргасан зөв үү эсвэл одоо ерөнхийлөгчийн одоо томилгоогоор явсан зөв үү энэ дээр? За ер нь бол юм шүү дээ. Шүүгч нарыг бол сонгоно гэдэг бол юм байдгийн. Гэхдээ энэ нь бол юм жижиг юм сумын хэмжээний ч гэдэг юм асуудлууд төр жишээ болдог байхгүй.
За гадны орны туршлагаас харахад бол ямар улсуудыг шүүхчээр сонгоод байна гэхэлэр нэг жил хүртэл хойрх ялтай түүнээс доош хэрэгүүдийг эсвэл нэг 5,000 6,000 улс өрөөр тийм орчим долларын доторх хэрэгүүдийг шийддэг. А тэгээд тэр шүүхч нь өөрөө жишээ нь малчин байж болдог. Өглөө малаа маллаад одоо өхөртэй сангийн аж ахуйтай яг өөрийнхөө өхрөө малчаад өдөр нь ирээд нөгөө ашиг хэрэгүүдэд шийддэг. А нэг жилээс дээш хойрх ялтай хэрэгүүд болоод нөгөө 5,000-аас дээш үнийн дүнтэй хэрэгүүдийг болохоор тэр хот руугаа явуулдаг. Одоо төв рүүгээ явуулаад мэрэгжлийн хуульч шүүгч нараар асуудлуудаа шийдвэрлэдэг ийм асуудлууд байдаг байхгүй. А тэгээд тэднийг бол яг нь за энэ нэг 1000 өрхтэй юм уу 500 өрхтэй айл нэг сум байлаа гэхэд тэр сумынх нь за энэ маань арид ич юм да. Заавал тэр төв орж явж байгаа юм сумын төв дээр энэ нөхрөөрөө энэ асуудлуудаа шийдвэрлэж жишээлбэл бэлчээрийн маргаан байж болно шүү дээ тийм үү. Яг л нэг нотх усандаа нэр хүндтэй бэлчээрийн маргаан байж болно. За эсвэл одоо юу замын хөдөлгөөний дүрм жоохон зөрчицсэн байж болно тийм үү? Зогсох эсгүй газар зогссон байж болох уу? Болно. За тэгвэл энэ үнийг одоо яах юм байж гэдэг юм уу? Ийм асуудлуудаа бол шийдчих болж байгаа. Аа цаашдаа иймэрхүү хандлага бол гарах юм үгүйсэхгүй Монгол улсад. Тэр дундаа Монгол улс бол өөрсдөө ийм тархаа ботархаа өндөр ийм өргөн газар нутгтай тэг цөөхөн хамтаа ухраас зарим хэрэгүүдийг бол ийм аягаар шийдэх боломжтой тийм шүүгчнийг бас сонгоод явчихд бол өөр хэлбэл нэг юм хар ухаан шаардсан. Хар ухаан шаардсан амьдралын практикийн хэрэгүүдийг бол шийдэж болно. За Монгол улсын ерөнхийлөгчийн томилгоо ерөнхийлөгч томилдог энэ асуудал бол яг ерөнхийлөгчийн зүгээс бол бас шүүхийн ерөнхий зөвлөл гэдэг байгууллагыг Монгол улсын үндсэн хуулийн цэцэд бүрэлдэхүүнийхэн талаар тодорхой тосгож өгөхгүй бол шүүхийн ерөнхий зөвлөл гэдэг байгууллагын үндсэн хууль дотор тухайлан одоо бүрэлдэхүүн бүтц бүрэлдэхүүн бүтцийнхэн талаар тухайлан зааж өгөөгүй учраас тэр яаж хэрхэн сонгогдох вэ гэдгийг 4-4 жилээр улс төрийн намууд гарч ирээд өөртөө таалагдах байдлаар тэр бүрэлдэхүүнүүдийг сольж исэн байхгүй. Заримдаа 14 болгоод, заримдаа 5 болгоод, тэгэл нөгөө хүмүүс чи яах нь өөрчлөгдөн штэ тоон. Тэгэхээр нөгөө томилгоо шинжлэгддэг. За үүнийгээ дагаад шүүхч нарт нөлөөлөх, шүүхийн хараат бус байдлыг нөлөөлөх ийм боломжуудыг бий болгож эхэлсэн. Тэр дундаа цагаагийн хэлбэгдэрж гэдэг хүн бол шүүгч иргэцэн байдлын тухай хуулийг дагалгүйгээр 13 шүүгчийн асуудлуудыг одоо өөрт нь мэдэгдэхгүйгээр тийм үү. За мөн одоо яг хуулийн дагуу энэ хүн нотлох баримттайгаар ингэж хууль зөрчсөн учраас эдгээр хүмүүсийн эрхийг нь ингээд хасаад одоо төтгөл юу огцруулна гэсэн тийм боломж чиг бий болгосон байхгүй. Ямар ч шүүхийн шийдвэргүй, ямар нэгэн байгууллага чинь шүүхийн ерөнхий зөвлөл төр чинь шүүх сахилга алдсан мөн ёсцоо алдсан мөн гэдэг нэг тусгай байгууллага байгаа шүү дээ. Тэр байгууллагаар ч ороогүй хэрэгүүдийг шууд яасан. За энэ хүмүүс надад таалагдахгүй байна. Эднэр ингэж явдгийн гинлээ. Энэ зүгээр шум, цуурхалч юм ийм юмар сонсоод томилохгүй байх тохиолдлууд гарч. Энэ чинь өөрөө нөгөө шүүгч нарт яаж ханддаг вэ? За энэ нэг хэсэгтний үгэнд орохгүй бол яах нь вэ? Би ажилгүй болох юм байна гэж ийм байдлаар ханддаг. За Монгол улсын үндсэн хуулийн цэцэд хандсан. Монгол улсын үндсэн хуулийн цэц бол Монгол улсын ерөнхийлөгч хууль зөрчлөө гэдэг дээр бол хэрэг маргаа үүсгэж өгөөгүй. Тэгээ би өөрөө үндсэн хууль судалдаг хүний хувьд бол цэц дээр маш их одоо гомдож явдаг юм зал одоо өргөдөл мэдээлэлүүд байдаг. Тэгэл энэ пропорционал систем гэд сая одоо улсын хурл дээр унлаа штэ. Чин пропорционал систем бол 1992 оны үндсэн хуульд анх байсан л байхгүй. Пропорционалаар сонгуул хийх боломж байсан. Гэтэл цэц үүнийг буруу тайлбарлаад яах вэ? Пропорционал болохгүй зөвхөн мажоритар болох нь гэж шийдэжтэй. А гэтэл пропорционалаар холимог тогтолцоогоор яваад сонгогдсон улсын их хурлын 4 жилийн бүр ирэх байдаг. Яг хуульчийн хувьд бол энгийнээр бодоход бол тэр улсын их хурл бол үндсэн хуулийг зөрчөөд байгуулагдсан бол түүнээс гаргаж исэн шийдвэр нь 4 жил батлсан хууль маань өөрөө хүчингүй байх нь шүү дээ. Гэтэл бид ч одоо 4 жил хууль тогтоох байгууллагынхаа батлсан хуулиудаар л батлагд одоо дагаж мөрдөл явж байгаа шүү дээ. Гэх мэтэр ийм асуудал. За сая нэг эвгүй асуудал гарсан юм аа гэхэлэр уг нь үндсэн хуулийн цэц гаргасан шийдвэрээ өөрөө засаад чинь пропорционал систем байж болох юм аа гэд урдах болохгүй гэсэн шийдвэрээ хүчингүй болгоод байж болох юм аа гэд ингээд нээлттэйгэр шин маягаар шийдвэр гарах боломжтой байдаг байхгүй. Харамсалтай сая бол үндсэн хуулийн хилцүүлгийн явцад жаарчсан намаас орж ирсэн
на пропорционалаар хажимг тогтолцоогоор явъя гэдэг энэ санал нь өөр унчиж байгаа хэрэг. Тэгэхээр энэ бол одоо дахиад 8 жил яах нь хилцэгдэхгүй бүр ингээд төгжээ хийчих. Одоо нөгөө мажоритар гээд мажоритарын сайн тал байна, муу тал байна. Мажоритар гэдгийг бид нар 8 жил дахиад л шүүмжилсээр л ингээд өнгөрөх болчихж байгаа юм л да. Тэгэхээр одоо нөгөө нэг таны бас нэг нийтлэлд дурдсан шиг нэг жалаг домны тим одоо үзлүүд одоо дахиад үргэлжлэл цаашаа явах нь. Тий. Пропорционал мажоритарыг тайлбарлахаас өмнө ер нь бол хууль гэдэг бол хүн өөрөө зохиож байгаа. Үүнийг зохиохдоо бид өөрийнхөө төлөөллөөр яаж нь батлуулж зохиож байна гэсэн. Тэгэхээр бидний сонгосон төлөөлөл бол одоо мажоритараар явъя гэдгийг дэмжижлээ шүү дээ. Мажоритар. Тэгэхээр мажоритарын сайн талаас би муу тал би. Муу тал нь бол жалаг давны үйлслийг өгшүүлдэг. Тухайн одоо дүүрэг аймаг үд төр нэг вангуудыг бий болчихдаг. Тэр вангууд нь өөрөө тэнчэнэ нөгөө иргэдийн иргэцэн соёл боловсрал дор байгааг ашиглан одоо банк тэр хүмүүсийг хуурдаг юм тохиолдолд. Жишээлбэл улсын их хурл гэдэг чинь хууль тогтоох байгууллага байхгүй. Үндсэн хүрээ. Гэтэл хууль тогтоох байгууллага байсаар байтал тэнд чинь мотоцикл тараагаал нөгөө нэг ланд крузерэр юм байлаал тийм үү. Гурил бодо тараагаад л юу хийсэн бэ гэхээр л би ийм юм тараасан гэж явд. Энэ сонгогч өөрөө юу гэж боддгоо гэхээр тэр чин сайн хуу байгаа. Гурилгүй байхад гурил өгсөн юм байна. Ядарч явах тэгж тосолсон юм байна. За энэ бол юу буянтныг сонгох сонгол шээ. Энэ хууль тогтоогчийг сонгох сонгол. Тэр хууль тогтоогч гэж юу хийм бэ? Хууль тогтоогч хин таарах юм бэ гэдэг тэр нэр дэвшигч дондаас өөр сонгох хэрэгтэй байхгүй. Тэгэхгүйгээр одоо нэг юм мод тарьсан энэ хэстэ гоё мод тарьдаг юм байна. Тэ мэ? За энэ хэстэ гоё зам тавьчихлаа. Гэтэл зам тавих юм. За энэ гоё сургууль барьчихлаа ч гэдэг. Энэ бол ерөөсөн улсын төсвөр хийж байгаа ажлыг бол өөрийнхөө хийж байгаа ажил шиг хүн сурталчлаад нөгөөдөл нь энэ маань л байснаар энийг хэдэн километр замтай болчлаа. Энэ маань байснаар манай сум дээр ийм сургуультай болчлаа. Энэ маар байснаар гэж ингээ ярьдаг. Энэ өөрөө бид нэр энэ чинь засгийн газрын их ажил байхгүй. Тийм үү? Засгийн газар гэж яах гэж байна? Боловсролын яам гэж яах гэж байна? Эрүүл мэндийн яам гэж яах вэ? Энэ засгийн газар чи яах гэж ажиллаад байгаа нэг бодлого боловсруулаад түүнийгэ батлуулж байгаа байхгүй их хурлаар. Тэгэхээр энийгэ зааг юм гэдэггүй. Ерөнхийлөгч юу гэдэг юм гэдэггүй. Засгийн газар ин гişүү гэдэг юм. Аймгийн засаг дарга юу гэдэг юм гэдэггүй. Улсын хурлын гişүү юу гэдэг юм гэдэггүй. За нэг юм жижигхэн байшин барьлаа гэж бод. Багийн засаг дарга нь бий барьсан. Тийм үү? За аймгийн засаг, сумын засаг дарга нь сумын иргэдийн хурлын төлөөлөгч нь бий барьсан, манаа нам барьсан, аймгийн засаг дарга нь бий барьсан, улсын их хурлын гишг нь бий барьсан, засгийн газрын гишүүн нь бий барьсан, ерөнхий сайд нь бий барьсан гэл ингээл бүгдээр ярьдаг. Тэгэхээр нөгөө энэ чим харагдах байдлаар юмд ингээ хандаад хитрхи нөгөө нэг эргэцэн соёл боловсрал байхгүй байгаа учраас энэний хийдэг зүйл юм уу гэж бодгосоо илүүтэй энэ намынхан хийцэн бай. Энэ намынхан ч аваа юм хийчихдэг шүү гэдэг ингээ харагдах онцгойс. А гэтэл хараад байдаг. А гэтэл цаана Монгол улс хүм бүр хідэн төгрөгийн өртөө болчихно. Манайх хичнээн километр зам тавиад хичнээн гүүр өрөөд Монгол улсын тусгаар тогтнол үндэсний эдийн засгийн аюулгүй байдалд халдах хэмжээгээр хідэн төгрөг гаднаас зээлчихдэг. Аль улсаас зээлчихдэг. Нөгөө улс чинь мөнгөө нэхвэл бид нар төлж чадах юм. Энийг юу ч огт бодохгүй байгаа. Тэгэхээр энэ сонгох эрх гэдэг чинь бол иргэдийн хувьд заавал өөрөө мэдэх ёстой. Өөрийнх нь карманаас гараад байгаа шүү дээ татварын мөнгө гэдэг чинь. Энэ улс өртөө өнгө гэдэг чинь өөрөө өрөнд ороод байгаа гэж гэсэн үг шүү дээ. Тэгэхээр өөр юмсыг хандаад энэ төр гэдгийг чинь байгуулахад би ингэж шууд болон шууд босоор оролцдог юм аа. Энэ шийдвэр гаргах чинь миний амьдралд ингэж нөлөөлдөг юм аа гэдэг талаас өөрийгөө үнэлэх ёстой юм байна. Тэ. Ер нь бол өөрийнх нь карманаас мөнгөний наваад дэлгүрлэг үүж чад талах аваад буцаагаад өгтөн л миний мөнгөөр авсан талах шүдэ гэж бодгосоо илүү нөгөө хүн над талах аваад өгчлөл гэж бодсон л зүйл яваад байна л та. Яа тэгвэл энэ чинь Монгол улсын иргэн гэдгийг ойлгох байхгүй. Хов хүн гүн бүлэг. Эсвэл Монгол улсын иргэн гүн бүлэг хоёр шал өөр юм шиг бодогдоод байна. А энэ мөнгө миний мөнгө. Энэ төр гэдэг чинь миний сонгосон. Энэ улс гэдэг чинь миний юм гэдэг ийм байдал ерөөс байхгүй болсон. Өөрийгөө үнэлэхгүй байгаа учраас нэг хүний юм дээр хүний нутаг дэвсгэр дээр тийм хүүдгэнэт байгаа юм шиг ийм сэтгэхүү иргэдэд байгаа учраас бид буруу шийдвэр гаргадаг ийм төртө байгаад байгаа маа гэдэг хэлээ.
Ул нь бол ард иргэд одоо өөрийнх нь тойргоос сонгогдсон гишүүнд хандаж тий. Жишээ нь миний төлөө манай энэ нийгмийн хан төлөө ямар хууль баталваа, ямар одоо зөрчилтэй хуулиудыг засваа. Жишээ нь одоо энэ манай нийгэмд болоод байгаа энэ томоохон санхүүгийн лоурийн тий одоо энэ гимт хэрэгүүд авилгал хэл ахуулын гимт хэрэгүүдийг одоо жишээ нь тэр хөн хилцэх хугацаа гэдэг хуулиар бол одоо ингээл баг байхгүй болгочих шүү дээ тий. Жишээ нь энд та манай суманд одоо ямар барилга барих вэ гэж асуухаас илүү энэ хөн хилцэх хугацааг одоо яагаад зас шийдвэрлэхгүй байна ээ? Энэ хөн хилцэх хугацаа гэдгийг чинь яагаад улсын их хурлын гишүүн юм болол хийхгүй байна. Үүнээс чинь болоод улсад хэдэн тэрбумын хохирол очирдсан байна. Энэ чинь миний карманаас авсан мөнгө шүү дээ. Чи яагаад дуугархгүй? Нөгөөдгөө ирэхээр асуух хэрэгтэй шүү дээ. Чи яагаад дуугархгүй? Гэхдээ чи хажууд нь суугаад зурагтаар харагдаад байсан байх шүү дээ. Тийм үү? За, жижиг дунд үйлдвэрлэлийн асуудал байна, тийм үү? Нэг хүнд нэг гишүүнд 950 орчим сая төгрөг хуваарлчихжээ гэдээ бүгдээр мэдээд байна шүү дээ. Тэгээ тэрнийгээ болохоор өөрийнх нь мөнгнөөс аваагүй юм шигээр аа за яах вэ? Сайн залуу шүү дээ. Энд чинь хөөх хөөх. Оо тэн нэг тийм өхөр өржүүлсэн гинлээ ч гэдэг. Ийм юм яриад байгаа юм. Энэ юусо болохгүй. Энэ юу хилээд байна вэ гэхэлэр нийгэм өөрө хуйлгүй амьдраад хуйл зөрчсөн зүйл дээр бүр юм юу яха болцсон. Одоо гайхаж ичгээ болцсон. Эднэр ингэж ядгийн бид нар харж ядгийн ингэж ойлгоцсон. За үүнийгээ эсэргүүцсэн жишээ гинт уурлал гарч ирээд цохид содн орднруу дайрна гэж болохгүй шүү дээ. Энд чи ардсан нэг тийм учраас сонголтоо одоо 6 7 сарын дараа хийх гээд. Сонголтоо хийхэд энэ нэр энэ нөхөрч нэр яалаа. Энд чи нэрэ зөв хүн билүү? Намайг төлөөллөө. Тэм миний карманаас хэдэн төгрөг хаосолч байх нөхөр гэдгийг сайн бодчих, сонголтоо хийх хэрэгтэй. Тайван замаар эрүүлэр амьдрна гэдэг чинь л энэ. Тэгэхгүй гинтгэн л очиад өмнө болгон цохол төржил байгаа шүү дээ. Чинь жагсаа барь гэдээ явж болно шүү дээ. Тэгсэн хэрнээ тэр жагс цуглана гэдэг чинь бол зөвхөн юу өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлэх болохоос биш. Бусдад тулгын шаардах. Чи намайг тэгж даг. Миний бодож байгаа юм 100% үнэн. Арт өмнө ингэж бодож байна гэх мэтчлэн ярихад бол энэ бол арт өмнө нэг хэсэг 3 сая 300-ны нэг л хүн тэгж дуурж байгаа байхгүй. Тэр ингэж дуурж болохгүй. За яг арт өмнө ингэж бодож байна. Арт өмнө амьдрал хэцүү байна гэдгийг бол бид нар хэлж болно л та. Харин өөрийнхөө ихтгэл үнэмшлэр хойл бусаар төрийн эрх мэдлийг авах маягтай юм ярьж бас болохгүй. Жишээ нь одоо үндэсний фронт хөдөлгөөний талаар сайд дуудаад ахшиг байна л та тийм. Энэ хөдөлгөөний талаар та дахиад өөрийнхөө үзэл бодол. Хүмүүс тайван замаар жагсаалт цуглаан хийх боломжтой. За жагсаалт цуглааныхаа эрхийг үзэл бодлоо илэрхийлэхтэй бол төрийн эрх мэдлийг булаах зорилгоор за Монгол улсын тусгаар тогтнолд одоо сэвтэй үйл ажиллагаа хийхийг Монгол улсын үндсэн хууль дээр өөрөө яг хориглосон байна. Тийм учраас босдыг төрхрөх за ямар замраагүй байдал бий болгож болохгүй. За мэдээж одоо хүмүүс дуртай дургуу одоо угаасаа болохгүй байгаа юм чинь би ууралхаас шияд ингэж хэлж болно шүү дээ. Тий. Гэхдээ ууралж болно. Ууралж болгүй яах вэ? А гэхдээ бусдад саад болохгүй. Нийгэмд эмх замбраагүй байдал болохгүй. Ёмийг сүйт гэж болохгүй. Тэ мэ? Энийг л маш сайн маш хатуу яах вэ? Одоо хангах хэрэгтэй. Энийг л арчил гэдэг. Арчил гэдэг чинь өөр зохион байгуулалт эрх үүргийн дээд хэлбэр байхгүй. Зохион байгуулалт эрх үүргийн дээд хэлбэр. Тэм учраас үнийгээ сахиад явах юм бол бид сайн сайхан болно. Нийгэмд үүсэж байгаа асуудлыг бүгдээрээ бид мэдж байгаа, бохимдж байгаа гэсэн ойлгож байгаа. Тэгвэл хайрцагнаас айлж болохгүй шүү л гэж хэлэв. Ухаан хөдөлгөөн электрод хөдөлгөөнтэй бас их төстэй харагдаад байна л дээ, тэ. Энэ талаар танаахан ер нь тэр электрод хөдөлгөөнийхөнтэй ер нь уулзсан уу? Бас электрод хөдөлгөөний бас нэг залуу үеийн одоо залуу электрод хөдөлгөөн гэсэн нэг тим яриа бас байгаа. Электрод хөдөлгөөнийг би бол ойлгохдоо тэр ахмантууд бол бид өөрсдөө нийгэмд хийдэг зүйлээ хийсэн. Дандаа олон танил болсон хүндтэй хүмүүс байлаа. Тэгээд бид бол хийсэн зүйлийнхаа одоо эргээ тарахад бас алдаа ханаатай зүйлс байна. Тийм учраас шинэ үеиг гарч ирэхэд шинэ давалгаа бий болоход дэмжиа. Гэсэн юм өрөөтэй эхэлсэн юм байл. За дараа нь бид одоо ингээд нэг клуб болоод яжсэн уулзъя гэд бид уулцсан. За электрод хөдөлгөөн бол бас сонгуулийн бид чинь ууга хөдөлгөөн бол шууд 100% улсын хүчин болохгүй гэж ярьсан шүү дээ. Тийм хөдөлгөөн төр үүсэт байгаа юм байхгүй. А энд бол янз бүрийн
нийгмийн олон асуудлуудыг зэрэг ярьж байгаа. За Австрийн байдлаар дэмжлэг ингээд үсээд явж болно электорат гэдэг хөдөлгөөнөөс. Гэхдээ электорат гэдэг хөдөлгөөний юм ахнаа юу гэж хэлж яах вэ? Бид өөрөө өөрсдийнхөө сонголтыг хийгээд хэнийг яаж дэмжих вэ гэдгийг өөрсдөө зарлана л гэж байгаа байхгүй. Тэрнээс биш бид нар одоо яг амин ихтэй нэг газраас үүсэлтэй ч юм уу ийм болцсон юм бол байхгүй. Бүгдэрэг чөлөөтэй өөр өөрийнхөө бодсон сансныг л яриад явж байгаа тийм. А электорат хөдөлгөөнийхөн маань хэлэхдээ бол юу гэж хэлсэн гэхээр цагаан залуучууд байна. Чи 76 тайрэг дээр бид нар хүмүүс нэр дэвшгэд та нар олоолаа юм чи бүгдийн дэмжинэ гэж бол байхгүй. Бид нар сорчлоод энэ 76 дээр ийм ийм хүмүүс болвол улсад хэрэгтэйд хууль тогтоох эрх мэдлийг хэрэгжүүлэхэд одоо гишүүн болоод төлөөлөл болоо явж болох юм байна гэдгийг хэлээ шүү. Бүгдийг нь бол дэмжихгүй шүү гэж шууд хэлчихжээ. Сая ингээд үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг батллаа. Та үүнд бас орж ажилласан хүний хувьд ер нь олз болон гарц нь юу вэ? Хууль гэдгийг өөрөө эхлээд нийгэм маань ойлгох хэрэгтэй. Хууль бол зохиодог. Хуулийг бол бид өөрсдөө зохиож байгаа. Энэ бол байгалийн хууль биш. Энэ хууль бол нэмэгтэй хасахтай ямар ч зохицуулалт иргэдийн ямар ч санал нэмэгтэй хасахтай байдаг. Тэгэхээр тэр нэмэг зүйлсүүдийнх нь балансыг нь хараад Монгол улс 3 сая хүн амтай. Хоёр том хөрштөө хилэлдэгэ. Тарха Батархай сууршилтай, өргөн уудам нутагтай гэх мэт юм анхан шинжүүд байдаг. За хүнд нийцүүлээд за Монгол улсынхаа иргэдийн соёл боловсрол нь ямар хөө төвшөнд байна. Иргэдийн эдийн засгийн байдал нь ямар байна гэх мэт зүйлсүүдийг харж агаад ингээд сонголтоо хийдэг байхгүй юу. Тэгэхээр энэ сонголтоо хийгээд явхад бол Монгол улсын үндсэн хуулийн саяны нэмэлт өөрчлөлт бол тосолно. А мэдээж сөрөг талаас нь зөндөө юм ярьж байна. Жишээ нь би бол одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийг одоо өөрчлөөд нэмэлт өөрчлөлт оруулахдаа би жишээ нь хууль босоор өөрчилчлөө гэдэг талд нь байна. А гэхдээ энэ хууль ямар ч байсан батлагдлаа тийм үү? Одоо тэнд журмын зурчод батлагдсан уу юу гэдэг үндсэн хуулийн цэц шийднэ. Одоо цэцийн асуудал. Нэгэнт хууль батлагдсан. Одоо энэ бол үнэн. Батлагаас өмнө бид нар байр сууриа янз бүрээр илэрхийлж олно шүү дээ. Яг батлагдааг байхгүй үнэн болоогүй байсан. Одоо батлагдсныхан дараа бол энэ үнэн. Хин яаж үнийгэ шийтгэх вэ гэдэг одоо дараагийн асуулт гарч ирж байгаа шүү дээ. Энэ үний юм бол туйлын үнэн болчихгүй. За цэц дээр очиод яаж шийтгэх вэ нэг асуудал байна. Хоёрдугаар Монгол улсын ерөнхийлөгч хориг тавиад ерөнхийлөгч чинь бүхлээр нь болно хэсэгчлэн хориг тавих хэрэгтэй. За Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн тухайн асуудал дээр бол хориг тавиад нэг 7 хоногийн хугацаа байна. За ингээд энэнд хориг тавина үгүйгээ үндсэн Монгол улсын ерөнхийлөгч бол шийдэх бах. А гэхдээ энэ асуудал нь бол сая Монгол улсын үндсэн хуулийг батлахад оролцсон гишүүд 100% яасан. Энийг дэмжсэн шүү дээ. Яг санал өгөх гээд байсан гишүүд. Тэгэхээр энэ бол хоригийг хүлээж авахгүй л те энэ улс их хурл бол. Тэгэхээр энэ бол тэр магадлалаараа энэ хууль бол туйлын үнний шинж рүүгээ явчихж байгаа. А цэц дээр процесс зөрчсөн эсэх асуудлыг бол цэц бол шийдэх бах. Монгол улс 1999 онд үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулсан. Цэц үнийг нь үндсэн хуулийн бос байна гэд яасан хүчингү болгосон юм тохиолдол бас манад байдаг. Тэгм учраас одоо бол нэг ийм хуулийнхан гаргалгаанууд юм байна. За хувь хуульчийн хувьд бол энэ бол ингээд одоо яг цаг хугацаанда яаж вэ? Хүчин төгөлтөр туйлын үнэн болсон гэдгийг хэлий. Тэгм учраас иргэд маань үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр танилцаад үндсэн хуультайгаа танилцаад цаашдаа юу болох вэ гэдэг талаар өөрийн мэдлэг боловсруулаа дээшлүүлэх шаардлагатай. Манай улс бол ер нь их улс төрдсөн тийм улс шиг харагддаг л дээ. 8 настайгаас эхлээд 80 настай өгшин хүртэл телевизээр харж байгаа л бол инквесэн тиквесэн гэж ярих чинь тий. А гэтэл тэгсэн мөртлөө улс төрийн боловсрал хамгийн доогуур юм шиг харагддаг. Энэ юугаар илэрч байгаа нөхөр жишээ нь одоо сонгуулаар тий. Сонгуулаар одоо ингээл ямар хүмүүсийг гаргаж ирчихв тий. Тэгээ дараа нь гаргаж ирсэн хүмүүсээ болох дээр харааж байгаа байдал. Эсвэл одоо ямар нэгэн асуудалд одоо хандаж улс төрчихдээ одоо шал өөр одоо сэдвэр ч юм уу. Ер нь энэ сонгогчдын улс төрийн боловсралтын талаар таны байр суурь ер нь ямар хөө байна? Энэ дээр одоо уухан хөдөлгөөн бас ямар арга хэмжээ авах? За, хувь хүнийхээ тухайд бол улс энэ хуулийн боловсралыг
сонгогчдын боломжсрлыг дээшлүүлэх талаар чадлаараа л ажиллаж байна. Хөдөө орон нутагт зөндөл явж байна. За одоо бид бол уурхаан хөдөлгөөний зүгээс бол хамгийн бас томоохон асуудлуудын нэг бол сонгогчийн боломжсрал байна гэдэг хүлэн зөвшөөрөл энэ тэмдгүүр сургалтууд хийж одоо лекц семинарууд бол явуулах бах. Гэхдээ уламжлалт аргаар зүгээр нэг ингэдэг тэр чинь тэгдгийг ингэдэг гэж бол ярихгүй. Арай сонирхолтой шин төвшөнд ярих гэж бодчих. Тухайлбал 18-аас 30 нас, за 35 гэж хэлж болно. За эдгээр насны залуучууд бол шин сонголт оролцдог. Нийт одоо насных нь одоо энэ нэг ингэдэг үсэх юм бол сонгогчдын 60% нь эдгээр насных юм байна. 60%. А өнгөрсөн сонгуулиудад оролцсон байдлыг харахаар энэ 60%-ийнхэн маань дөнгөж 10 гаруй хувь нь сонголт оролцож ирсэн байна. Тэгэхээр эн чинь өөрөө иргэд нэг залуучууд өөрсдөө яах нь вэ? Сонголт оролцдог уу? Байгаад байна шүү дээ. Тэгэхээр тэр залуучуудыг сонгуулаа одоо оролцооч. Заавал жишээ нь чамаг ч юм уу намайг сонгооч гэж ярихгүй шүү дээ. Тийм үү? Ямар ч байсан сонголт оролцооч. За ингээд сонголт оролцоход ямар хүндрэлтэй асуудлууд байна гэдгийг бас хууль тогтоогчд хэлж өгч байна. Тухайлбал одоо оюутан болоод 18 настай хүүхэд 18-аас 22 23 насны залуу оюутан байлаа гэж үү. Тэр хүн сонгуулийн үед нутагтаа харьж гэнэ үү? Эсвэл Улаанбаатар тийм өөр газар төлбөрөө олох гэж сургалтын төлбөрөө олох гэж ажил хийгээ сонгол өгдөг үү гэдгийг бас бодолцох ёстой. Тэгэхээр нөгөө сонгогчийн шилжилт хөдөлгөөн юм уу? Эсвэл тэр сургууль дээр ачаад Улаанбаатартай бол тэр бүртгэлийнхэн дагуу сонгуульд оролцуулах юм уу? Тэр оюутны байрныг нь яг оюутны байр намдраад штэ тэр хүн чинь би харихгүй ээ энд энд чинь байна гэж байгаа тохиолдолд тэрүүгээр нь бодох юм уу? За бүр магадгүй 6 сарын одоо сүүлийн 7 хоногт хийхэ болоод 6 сарын сүүлийн 7 хоногт хийх бол 5 сарын сүүлийн 7 хоногт хийж болох юм уу? Гэх мэт нөгөө залуучуудыг боломжоор нь хангах гэдэг штэ. Тэгэхээр ийм байдлуудыг бол бид нар хууль тогтоогч нарт бол санал гаргаж хэлнэ. Сурлаар бас ингэ судалгаа хийгээд олон нийтэд хүргэх нийтлэл энтрэ бичээд явж гээ. Энэ гадаадад бас алан бус тоогоор бол ер нь бол баг 100 мянган гарын иргэд одоо ажиллаж амьдарч байна гэж ярьдаг. Эдгээр хүмүүс одоо сонгуульд оролцох боломж нөхцөл нь юу вэ? Ер нь бол оролцоод эхэлсэн байгаа тийм. А тэднэрт одоо хамгийн их одоо Монголоо одоо гаднаас нь харж тийм. Дотор нь ч гаднаас нь харж байгаа хүмүүс шүү дээ. Тэдний бас сонгуулийн боловсролын за Уухан хөдөлгөөнийг одоо хөдөлгөөний зохицуулагч сайн баяр гэж залуу. За гадаад улс төрөндөрч байгаа Монгол улсын иргэд сонгол өгөх боломжийг одоо нээхэд хамгийн их цахим өртөө гэдэг юм төрөмс сонголт юм блэ. Тэр байгууллага ажиллаад за тэгээд одоо энэ хүмүүс бол яасан санал өгөх хэрэгтэй болсон. За эдгээр хүмүүс маань бол өөр өөрсдийнхөө гадаад амьдарч байгаа улсууд маань өөр өөрсдийнхөө сонгоор энэ мэдээлэл авч байгаа. Тэр дундаа сошиаллаар их мэдээлэл авч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ сошиалын мэдээлэл нь зөв байдаг юм уу, буруу байдаг юм уу гэдэг тэр хүмүүс өөрсдөө яалах боломжтой баг. Гадаад сууж байгаа энэ сонгогчдын талаарх мэдлэг боловсрал гэдэг тэгэхээр хүн бүр л хайрцангуй байгаа баг гэж бодож байна. Би яг тэр талаар гадаад байгаад тийм улсууд нь тэрийг сонгоцсон байна, энийг сонгоцсон байна гэдэг талаар нарийн судалгаа хийснийг олж чадаахан дараагүй. Таны ийм нэгдлийн дархлаа гэсэн нэг нийтлэл гарсан байсан. Энэ нийтлэлийн талаар нэг товч. Монголчууд өөрсдөө бүгдээрээ энэ ер нь жоох ив нэгдэл муутай усууд юм шиг. Дандаа л нэг болж өтөхгүй байдлаар хүмүүсийг дайсагнуулдаг. Эсвэл байлдаантай кино үзэх юм дуртай. Хин нэг хүн юм ярилаа гэхэд энэний цаана хим байна, энэний нөгөөх нь хим байна. За эдгээр хоорондоо халдцул одоо гоё болно. Чин улс төр ярихаар чинь хуульч хүн улс төр юм штэ. Улс төрийн зохицуулалт өнцөө үлэр чи ин гэсэн. Парламент гэдгийг чи ингэж байгуулдаг ингээд ярихаар тэр хүнд бол нэг сонирхолтой биш. Харин улсын их хурлын гишүүн хоёр фракц ч юм уу хоорондоо зодолтоо тийм үү? Зодолдох юм аа хэрэлдээд нийгмийн ингээд одоо нэгэн ширээгээ шаагаал басаал ингээд эсвэл яг уу нэг лоозон барайл ингээд эсэргүүцэл байхлаар энэ манай улс төр гоё болж яана гэж боддог. Тэгэхээр энэ сэтгүүч өөрөө юм л байх ёстой. Улс төр яг сонирхолтой байвал сонирхолтой л. Гэтэ энэ бол зөвхөн хэлбэр байхгүй. Тэр хүмүүс чинь гараад яваад зурагтар гарсныхаа дараа коридорт гараад сайхан кофе гоогоо инеж өгрөөд тийм үү? Би өөртөө сая ингэсэн зурагтын өмнө ингэсэн шүү гэдээ инээлтэд явж байгаа.
тийм байтгал байхгүй. Тэгэхээр бид нар өөрсдөө энэ нэг агуулга юу, хэлбэр юу гэдгийг маш сайн харах хэрэгтэй. Зураг дээр гарч байгаа хүн болгоны юу үг үнэн байж гэж болохгүй. За нөгөө талаас жалга давны үзэл маш. За жалга давны үзлээсээ гадна юу вэ? Энэ намаар талцдаг энэ өвчин байна. Сэтгэхүйн өвчин. Нам тэгсэн, манай нам ингэсэн гэх юм бол ямар хувь зөрчсөн байх нь үл хамааран намын хөдлөлө чичрэн зүтгэдэг. Нөгөө талаас нам нь өөрсдөө тэр сурчлагааныхаа асуудлуудыг ихтэй намын гişүд дэмжигчдийнхаа цөсийг хөргөж бэлддэг сонголт. Тэгээ нөгөө бодлого ярихаасаа илүүтэй тэр нам муухай шүү, энэ нам муухай шүү гэж хоорондоо яг бүр ингэдэг нэг юм субъектив гэдэг юм уу юм сэтлөө гэж хооронд нь өрсөлдөлдөг байх нь шүү дээ. Ингэж болох. Яг гэж бид нарыг нэгийн А, нэгийн Б, нэгийн В гэж ингэж хуваадаг. Нэгдүгээр ингэж дөрөхд. Яагаад тэгвэл багшийн хүртэмж бага учраас нэг багш 50 хүүхэд, 60 хүүхэд, 90 хүүхэд яриад байхаас илүүтэй нэг хүүхэд 30 хүүхэд ярил илүү хүртэмжтэй юм байна гэдэл хөгжлийн төлөө хуваадаг байхгүй юу? Хөгжлийн төлөө. Яг гэж бид нам болоод, намын гишүүн болоод ингэж яваадаг. Энэ чинь хөгжил бодлого ярих гэдэг. Түүнээс биш нэгийн А-гийнхан муха, нэгийн Б-гийнхан гоё гэж хоорондоо талцаж бие биенийхээ хармаагаар хэлэх гэж хуваагаа. Яах гэж энэ аймагуудыг 21 аймаг болгоод хуваасан юм. Тийм болгон, өөр ханга, ар ханга, дундгоо, өмнөгөө, ус, баян үлгийн ховд гэж хуваасан. Бүгдээрээ адилхан монголчууд. Зүгээр л төрийн үйлчлэгээний хүртээмжийг яах нь уу? Арай чанартай болгохын тулд тэнд чинь ингээ хуваацсан байхгүй юу? Түүхэн талаасаач тэр яах вэ? Нөгөө тим бейсийн хошуу ийм вангийн хошуу гэд байсан. А орчин үед бол тэр их чинь очиод яасан. Зүгээр л харж байгаа л эдийн засгийн бүтцний юм байна. Ийм ойролцоо юм байна гэд нэг аймаг байсныг хоёр аймаг болгоод нэг газар зүүн мэрэгчлээ. Ингээ хуваавал зүгээр юм байна гэд хуваачиж байгаа байхгүй. Түүнээс биш үнд сухсаа одоо хаалх дөрөвд баяд казак гэж ялах гэд хуваагүй байхгүй да бид нэг. Энийг маш сайн ойлгосон. Энэ юм нэгдэл гэдэг чинь бид нар ганцхан Монгол гэдэг үндэстэй. Үндэсний юм нэгдэл гэдгийг тэр үндсээ усалж би энэ хайрлаж хөгжихийн төлөө бид нар зохион байгуулалтанд орж байгаа л хилээд байгаамаа гэдэг хэлээд. Энэ ярианыхэнд гарсан уухан хөдөлгөөн үүсэх болсон шалтгаан гэсэн асуултанд дотор хон хамтлагийн цогц сайхан агсны одоо пянзны нээлтэн дээрээс ер нь залуучууд үзлөдлөө нэгтгэхэд ийм байгуулъя гэсэн цогцтойхан ахсны нэг нийтлэл төр байдаг л та тий. Одоо эх орны 21 ирчээд 360 зүсэд тэгээ тэрнийх нь булган гэдэг аймагт нь би төржээ гэсэн нэг тийм нийтлэл байдаг л та. Тэрэн дээр болох тэр зарим хэсэг нь одоо говь цүл газар гүрэл болоод а зарим нэг нь хангаан цэцэг ногоон дунд жаргаад ер нь энэ хуучин одоо байсан сайн ноён хаан засагтхан гэдэг ч юм уу те ингээд 4-5 хэсэгт ер нь ингээд уртаргийн дагуу ингээд тийм хуваагдж болдгоо юм уу та энэ талаар ер нь боддог. Говийн хүн говьд заваад байгаа юм байхгүй. Говь төрсэн хүн их нутгаа хайрлал говьос сайхан нутаг тэр хүнд байхгүй. Хангай хүн хангатай засаад төрөөд өсөөд хангайгаа магтдаг. Тийм учраас говь заваад байгаа гэж хэлж болохгүй тийм үү? Бүгдээрэл Монгол нутагт байгаа. Энэ нөгөө арьсны хөрс гэж байна шүү дээ. Энэ хөрс нь хүртэл говь нутагтаа зогцсон. Тааламжтай л хүмүүс байгаа байхгүй тэнд л. Ангайд өссөн, завхүүтэн газар өссөн хүний говь давчаад амьдруулахд хэцүү. Тэ мэ? За халуун газар өссөн хүний одоо юу гэдгийг завхны тосон зангил давчаад амьдруулахд хэцүү. Тэгэхээр энэ бол биднээс өгсөн үнд сухсааны өгөгдөл, түүнийг хайрлах мөн чанар нэг тухаас. За Монгол улсын үндсэн хуулийг их барьсан Бирагийн Чимэд гэж хүн байдаг. Хүсгэл аймгийн шинэ дээр сумын харьяад. За багшийн бүтээл за ярьжсэн зүйлсээс нь ингээ харахад бол яваа явандаа ийм олон жижиг сумд олон аймагт хуваахдаггүйгээр ерөнхийдөө энэ нөгөө 4-5 хэсэг хуваагаад ингээд уртаргийнхаа дагуу ингээ хувааж ийснээр үгээ орох боломжтой шүү. Энэ бол төрийн удирдлагын бас сайн хэлбэр байж болно шүү гэдэг ийм санаанууд бол харагддаг. Тэгэхээр яваа явандаа энэ жижигсгсэн сумуудыг нийлүүлж болно. Тухайлбал одоо аймгийнхаа юм уу сумынхаа нэрэнд маш хайртай хүн байж болно л та. Тэм үү?
За, Булган аймгийн Бухц сумыг Булган аймгийн Орхон сумтай нийлүүлж болохгүй. Манай Булган аймгийн Бухц сум бол гэл Бухтынхаа нэрийг гаргах гал Орхныг гаргах гал байж болно. Тэгвэл төр өөрсдөө ард нийтээс санал асуулгаад Тачин вангийн хошуу гэдэг уламжлалт нэрээр нэг хошуу болгоод сумын бүтц зэрэг өөрлөгдөн шүү дээ. Хошуу болгоод хийчихэд бол хэн ч үгүй гэхгүй. Одоо манайхын чинь бүр тэр сум гэхээс гаруул угсаага хэлэх дортой шүү дээ. Тийм үү? Төшөт аймгийн Тачин вангийн хошуу гэж хэлэх юм бол тэгээд тэр вангийн хошуудаараа ингээд хувааж бол. За доторх зохион байгуулалтыг арай өөр нэрээр хийчих болно л дээ. Ингээд шинэ зохион байгуулалтанд орох юм бол Монгол улсын өнөөгийн хөгжил тэр дундаа одоо эдийн засгийн үр өгөөж өгөхгүй байгаа сумууд байна. Маш юм ойрхон. Тэг хүн ам цохонтой. Тэр чинь 20 хэдэн километрийн зайтай сумууд зөндөө байна гэж байгаа. Зөндөө гэж болоо. Ямар ч байсан 10-аад бол холдно. Их ойрхон зайтай. Эдгээр сумдууд хооронд нь нэгтгэхээ за сумын төв байж байгаад багийн төв төвөөс төвийн иргэн болчихно шүү дээ. Тэр хүн чинь төрийн үйлчилгээ яах вэ? Холдож эхлэн шүү дээ. Нэг сумын төвөөс нөгөө сумын төв рүү явдаг. Тэгэх юм бол төрөөс өөрөө за танаа суманд ийм засаг захиргааны нэгж байлгахын тулд сумын засаг дарга тэдэнд өргөвлж байна. Иргэдийн төлөөлөгчдийн хурлд тэдэнд өргөж зарж байна. Ийм өргөө зардлуудыг ингээд бодъё гэдэг. Тэм үү? За тэгээд бодуулаад за энийг цаашдаа 3-4 жилд ингэж зарж яхаар энэ мөнгийг танаа өөр энэ багийн төв чинь сумын төв чинь багийн төв болгосныхоо төлөө төр танд нөхөн төлбөр болгож өгье. Нэг сумын төвд байгаа иргэн нэг 10-15 сая юм 20 сая төгрөг аваад нөгөө сум руу очиж төрийн үйлчилгээ авдаг нь холдох гэдэг шүү дээ. Бензиний мөнгө ядаж авах хэрэгтэй шүү дээ. Тэгтээ дэр нэг 20 эд юм уу 30 эд км л баггүй. Тэгээ бензиний мөнгө ингээ гаргаад өгөх юм бол иргэд өөрсдөө саналаа өгөө сумаа нэгтгэж болно. Үүнийг хийгээгүй зүгээр л очиод танаа сумын гин сумтай нэгтгэлээ гэх юм бол хүн дургуутсах байхгүй та. Монгол улсын үндсэн хууль засаг захиргааны утга дэвсгэрийн нэгж чиг одоо өөрчлөх юм бол иргэдийн саналыг үндэслэн гэж үг байна. Тэр үндэслэн гэдэг үгнээс болохоо ойлчиход байна гэдэг айгүй дургуулдаг юм ааш. Үгүй. Иргэдтэй сайн сурталчлаагүй, иргэдийн эрхийг сайн хангаагүй тохиолд хүн мэдээж сумдаа нийлүүлэхгүй л гэж үзнэ үсттэй тийм үү? Мөнгөний өмнө хууль хүч гүчин мөхсдөг байсан. Одоо хуулийн өмнө мөнгө мөхсдөж эхэлж байна. Шийдэх гэж сая зас өгч зурс баг шин зас гарсан баг шийдгэж 16 он таны бий болсон. Монгол улсын агарын бохирдлын түвшин гамшигт хэмжээнд хүрсэн гэдгийг тодорхойлох тийм үндэслэл нь яг юу юм бэ? Одоо нас нэг 2 жилийн өмнө 2 жилийн өмнө бол Монголд энэ юм бас ингэж одоо энэ төрийн тэрүүн хүн өөрөө ийм хутур байдлаар орж ирээд байгаа явдал бол энэ Монголын ард түмний сайнэр нөлөөлөхгүй шүү. Сонингоор улс төрч ялаа хоёрыг хөнөөдөг. Монголын анхны мэдээллийн сайт Сонин Цэгэмэн.